Тендерийн хуулийн өөрчлөлт хэлцэж байгаа маа. За тэгсэн чинь 34-ийн 1 дээр тендергүй гэрээ байгуулж шийдэх заалт орж ирж байгаа. За энэ хэдэн төрөгний ямар төслүүдийг тендергүй хийх гэж байгаа юм бэ? Ирэх авах гэж байна гэж үзэхээр нийтдээ 20 тэрбум долларын буюу 50-аас 60 их найд төргийн ийм төсөл арга хэмжээнд тендергүй хийя гэж байгаа юм байна. За энэ дээр бид нар чи одоо их том том авилга яриад байгаа. Тендерийн хууль юу яах гэж байдаг гэхээр авилгаас өрсөн сэргийлэх гэж байгаа. Нээлттэй өрсөлдөөний сонгон шалралтын аргаар хийж байгаагийн утга бол ерөөсөө л авилгаас өрсөн сэргийлэх. За одоо энэ хуулийг бид нэр энэ 34-ийн 1-ийг ингээд батлаад улсын их хурлд явуулбал бид нэр ер нь энэ тендерийн хуулиа ер нь бүчингүү болгочих хэрэгтэй. Хоёрын орон жижиг жижиг бичгийн цаасан дээр болохоор тендер зарлах юм байна. За ингээд том бүтээн байгуулалт 20 тэрбум долларын ажил дээр бол тендергүй хийгэж байгаа юм байна. Томчууд нь бол найрлыг гэж байгаа юм байна. Хувааж авлигатай тэмцэх мэмцэх бодоо бодол санаагаа ер нь авч хаймаар юм байна. Хамгийн том хулгайг бол хуулиар хийдэг гэж яриад байгаа шүү дээ. Энэ бол одоо 20 тэрбум долларын асуудлыг хуульгүйгээр хусыг гэж байгаа юм байна. Энэ хуулийн төслийн 3.13 дээр юу байна вэ гэхээр за энэ дээр төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой компаниуд энэ төслүүдээр санхүүжилт өгөхөд энэ хуулийг дагаж мөрдөхгүй юу? Тендерийн хуулийг дагаж мөрдөхгүй гэж байгаа. Бид нар төрийн өмчт компаниудаар 10 их найдын авилга байгаа тухай авилгатай тэмцэх газар мэдгэцсэн. Төрийн өмчийн компаниудын энэ санхүүжилт хөрөнгө оруулалтын асуудлыг улсын их хурл хэлцдэг байя. Улсын их хурлаар ерөөсөө ордог юм гэж баяхгүй. Юу ч орохгүй байгаа. Төрийн өмчийн компаниудын асуудал. Монгол улс хоёр тусдаа төсөвтэй болсон. Улсын төсвөөс хэд дахин их мөнгө төрийн өмчийн компаниуд дээр яригдчихж байгаа. Нэг гүйцэтгэх захил гарч ирээд би 5 жил 5 их найдын төсөл хөтлөөр хэрэгжүүлнэ гэж зарлаж байгаа. Улсын их хурлын гишүүд энд 1-2 тэрбум төгрөгийн төсөв тойрогтой сургууль цэцэрлэг барих уу яах уу гэд бид нэр сууж байгаа. Тэнд нэг захирал 5 их найд төгрөгөөр би юм хийнэ гэд яриа сууж байгаа. Сайн хэлж гин. Жавхлан сайд. Энэ асуудал одоо ер нь тендергүйгээр шууд хийдэг ажлууд бол одоо ч байгаа гэж. Энэ зөвхөн улсын нууцтай холбоотой асуудлууд дээр байгаа. Одоо энийг дайламдуулж төмөр замын гэрээг улсын нууцаар халахвчилж хийж байгаа. Тендергүйгээр. Цэргүүдийн талхыг 20 мянгаар шахаж байгааг сонсогдож байгаа. Улсын нууц халахвчаар 20 мянган төгрөгөөр нэг талхыг нийлүүлж байгаа. Энэ бол хууль ёсны авилга. Энийг бид нэр одоо бүр баталгаажуулах гэж байна. Инх сайхан гид сайд зөвхөн төмөр замын төслийг улсын их хурлаар оруулж хилцүүлээд байхад шоронд орж ирсэн. Одоо энэ 20 тэрбумын төсөл хөтөлбөрүүдийг улсын их хурлаар оруулахгүй юм байна цаашдаа. Оруулахгүй юм байна. Тэгвэл энэ бүгд шоронд орохгүй орох юм уу орохгүй юм уу дараа нь? Би энэ дээр бол одоо ард түмэн нэхэл хатуутай хойноос нь явна гэж бодож байна. Хэрвээ энийг батлаад дэмжиж явбал би За болтын чахлан сайд, сангийн сайд хариулъя. За энэ дээр нөхөр гүшүүний асуултанд хариулъя. Энэ дээр буруу зөрүү ойлголтын асуудал багш шүү наа. Энэ хуулийг сайн уншвал бас тийм биш юм байгаа маа. Шинэ сэргэлтийн бодлого өрөөнд батлагдсан таны саяны хэлж байгаа 20 тэрбум доллар, за 20 тэрбум биш шүү, нээст авсан байгаа. Чинь баг 90 төсөл байгаа, 100 гаруй их найт төргийн ийм 6 багц чиглэлийн төсөл байгаа. Энэ чинь бүгд төсөв өрнгөөр хийгдэхгүй шүү дээ. Бүгд төсөв өрнгөөр хийгдэхгүй. Юуны баг дөнгөж 10 хөрөхгүй хувь нь одоо гарсан судалгаагаар шүү. 10 хөрөхгүй хувь нь төсөв өрнгөөр уралтаар хийгдэнэ. А энэ хэсэг нь л энд одоо хуулиар зохицуулагдчих явна. За бусад нь бол хөрөнгө оруулалтын хуулиар, төрийн хувьчлийн түншлэлийн хуулиар энэ нээлттэй бусад одоо хөрөнгө оруулагч нарт ийм том зах зээлийг нээж танилцуулж байгаа. Ийм л одоо бид чих салт гаргасан шүү дээ. Хурал дээр батлсан.
Тэрийг арай гуйлж ярьж шүү. Тэр нь дотор ч дахиад тодруулж хэлье. Төсвийн өрөнгө оруулалтаар хийгдэх нь маш бага байгаа. 10 хүрэхгүй хувь нь энэ хуулиар зохицуулагдана. Тэгээ юу 20 тэрбум доллар тэрний хаан ч үрхгүй 20 тэрбум доллар гэж та бүр бүх том объемоор нь хэлж байгаа шүү. За дээрэс нь таатай сайн шууд гэрээ хэллээ. За шууд гэрээгээр алхавчилж гэж юм. За тэрийг бол одоо хуульч хүмүүс өөр өөрсдийнхөө хэллэгээр өнцгөөс тайлбарлана үз. За тийм зүйл бол явж байгаа. Үндэсний хэлбэрийн зөвлөл төр одоо бид ч өмнөөс нь тайлбарлал хийж мэдэхгүй. За харин тийм учраас тэрнээс зайлс хийж шууд гэрээг харьцуулах юм бол хамаагүй ил тод байдлаар төслөө зарлана. За тэрэнд оролцогч нь одоо тендерт оролцож байгаа тэ яг ижлэх нь өөрсдөө өсөн сонирхлыг одоо материалаа эрүүлэх нь бүрэн нээлттэй. За энэ дээр дахиад боловсруулалт энэ судалгаа хийнэ гэдэг. Шууд гэрээ биш шүү. Одоо энийг энд одоо хуульч улсууд нь хуульч гишүүд мэн бас энийг хуулийг сайн ухацтай үзэж яагаад ингээд олон нийтэд ингээд зөв ойлголт өгөх тал дээр хамтарч ажилласаа гэж ингэж үсэж байна. Шууд гэрээ октоос биш шүү. Харин ч тэндээс зайлсхийж илүү их нээлттэй ил тод ийм байдлаар шийдэж байгаа. За дээрэс нь засгийн газрын дангаараа шийдэхгүй шүү дээ. Зөвхөн улсын хурал дээр батлагдсан стратеги ингэж үзсэн шаардлагатай ийм хөгжлийн хөрөнгө оруулалтуудын батлсан жагсаалтын хүрээнд төсвөөс хийгдэх ажлууд дунд л энэ одоо энэ тендерийн хуулиар ийм зохицуулалтаар одоо хэрэгжилж болно гэсэн ийм л зүйл байна. За тэр 30 тал гэж энэ тэрийг бас ингээд ойлголт буруу эхлэх гээд ах шиг байна. Тэр бол ийм шүү. Төрийн өмчөн болон төрийн өмчөн оролцоотой аж ахуйн нэгжүүд өөрсдөө тухайн төслийг дангаараа хийж дүрлц хүчин чадал нь хүрэхгүй тохиолдолд 70-аас дээш хувь дээр нь одоо шууд хөрөнгө оруулалтын хуулиар одоо гадны хөрөнгө оруулалт, дотоодын хөрөнгө оруулагч нар хэрвээ оролцож байгаа бол энэ хуулиар явах шаардлагагүй байхгүй юу? 20% нь гаргачаад тэр 80% нь гаргаж байгаа хувийн үйлчлэгэнд саад болоод ажлыг нь явуулахгүй бүхэлд нь тендер зарлана гэд ингээд суугаад одоо хөндлөн хөвтөдэйж болохгүй. Тэрийг хөрөнгө оруулалтын хуулиар явуулъя гэж байгаа л ийм л зохицуулт. За ийм тохиолдлууд бас сүүлийн жилүүдэд хэд хэд гарсан баг юм. А хэрвээ одоо 30-аас дээш хувь дээр нь төрийн аж ахуйн нөхцөд хөрөнгө оруулалт хийж байгаа бол энэ хуулиар явнаа. Бид тендерээ зарланаа. Сунгын шалгуултаа хийнэ гэж. За 70-аас дээш дээр нь дахиад хэлье. Хувийн хөрөнгө оруулалтуудыг урьж авчирчаад тэ өөрсдөө саад болоод байж болохгүй л гэж. За Батмурын их хэрэгч нь тодруулж суя. Би энэ Нямдарт сайдын хөгжлийн саад гэх төрийн өмчийн реформыг 4 жил дарлаа гэж мэдгэв. Тэгээ энэний утга бол одоо гарч ирж байна. Яагаад оруулж ирэхгүй байгаа юм бэ гэж. Төрийн өмчийн компаниудын энэ эдийн их найд төргийг ерөөсөө улсын их хурл руу оруулж ирдэггүй юу? Ард түмэнд мэдгэдэлгүйгээр тусдаа төсөвтэйгээр дураараа захиран зарцуулж ирж байгаа. Төрийн өмчийн хуйлаа эхэлж оруулж ир. Тэгжээж энийг ярив. Тэгжээж энэ төрийн өмчийн компаниуд дээр одоо улсын их хурлаар орж ирэхгүй байгаа хяналтгүйгээр төсөв хөрөнгө дураараа зарцуулдаг энэ асуудлыг хяналттай болгосны эцэст ярья. Авилгын үүд хаалга хаажааж ярья. Энэ саний урт нэртэй хуулийг хөтлөхөд боломжтой гэж өнтер ус энэ төрийн өмчийн компаниудын хэмэлтийн гомжилжүүлэх хөрөнгө оруулалт энтрийг хянах тийм тодорхой саналууд болно оруулсан байсан. Тэгээд тогтоолоо хэлцэхэр усны хэлцэхэр болсон. За болдын жохлон сангийн сайд. За ингэж байгаа шүү. Энэ сая за энэ хоёр гишүүний дахиж хэлснэг би ойлголоо ойлголоо. Тэр бол одоо яг энэ удаагийн хуулинд энэ оруулж ирж байгаа нэмэлт өөрчлөлтөд шууд холбоогүй ч гэсэн зарчмын шаардлагатай нь бол би санал нийлж байна. Төрийн өмчийн компаниуд төр бид одоо сүүл манай засгийн газар байгуулагдсанаас хойш энэ асуудал дээр онцгой анхаарч ирсэн байгаа. За төрийн өмчийн үйлдвэрийн газрууд төр одоо байгуулгын засаглалыг сайжруулах, за ялангуяа олон нийтийн хяналтыг тавьдаг болгох. За ийм зарчмаар бид нэг гурван чиглэлөөр бүтсэн өөрчлөлт хийх энэ асуудлыг
За одоо сайхан улс төрийн шийдвэр гарсан. За цаагийн байдлаа холбогдуулж одоо төсөв өөрсдөөсөө одоо хэмнэлтэд хийж эхлэе гэдэг ийм зарчмаар төсвийн тодтолыг дуудахгүй оруулж ирэхээр бид нар бэлтгэж байгаа. За энэ дээр одоо дагсан хууль улсын хуулийн тогтоол дотор яг энэ зохицуултыг одоо шийдээд богино хугацаа. За зочдын зүйлээ. Улсын хуулийн гишүүн жаргал тулгын эрдэнэт Чинбатын ундрам Дамдын сүрэнгийн өнөр болорноор явуулгаар Шилэнг аймгаас эдэрчүүдийн волейболын улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцож тэргуун байр эзэлсэн багш дасгалжуулагч баг тамирчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс урлаг спорт соёл боловсролын өндөр амжилтыг хүсэн ерөөё. Сайн суралцгаагаарай. За одоо Бацүхийн Саранчим гишүүн Алгаван. За Цагаан Хөвгийн Эдэр Бат гишүүн асуулт сунаа.